Өвөрхөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан хуралдаж эсвэл полиц эцэгхийн эргүүл ажилуулах журмын хэрэгжилттэй танилцлаа. Төрийн алба хаагч нарын оролцоо хангалтгүй эргүүлийн дохур мод, хантаз, дэвтэр зэрэг нь шаардлага хангахааргүй болсон гэдгийг цагдаагийн газраас мэдээлсэн байна. Төлөөлөгчийн зүгээс эргүүлийн үйл ажиллагааг илүү өргөтгөж замын хөдөлгөөнийг хянахаас гадна PC тоглоомын газар зэрэг хүүхэд олноороо цуглдаг газруудад хяналт тавьж явах үүрэг чиглэлийг өгчээ.